Монгол улс бол хагас ерөнхийлөгчийн засаглал хэрэгжүүлж байгаа дэлхийн 23 улсын нэг юм аа. Парламентын засаглалтаа Монгол улс нь ерөнхийлөгчийн институцийг төрийн байгуулалтад багтааснаар холимог хэлбэрийн төрийн тогтолцоог сонгон хэрэгжүүлж байгаа гэж судлаачид дүгнэсэн байдаг. Угаасаа ч юм. Хагас ерөнхийлөгчийн засаглал хэмээх нэр томьёог бол анх Дюверже судлаач 1980 онд одоо гаргаж ирсэн. Ерөнхийлөгчийг бүх нийтийн сонгуулиар сонгодог, үндсэн хуулиар олгогдсон хүчтэй эрх мэдэлтэй парламентаас засгийн газарт итгэл үзүүлэх, ерөнхийлөгчөөс одоо итгэл үзүүлэх энэ хэлбэрүүд бол агуулгадж идэг. Үүгээр бол одоо бас ерөнхийлөгчийн одоо хагас тогтолцоотой гэж дүгнсэн байдаг. За манайх бол ер нь хүмүүс парламентын тогтолцоотой гэж боддог боловч манайх сонгодог парламентын тогтолцоо огтос байхгүй. Манайх бол яг холимог тогтолцоотой байгаа. Зандан шатар даргаас улсын их хурлын дарга байсных нь хувьд сонгодог парламент парламентыг төгөлдржүүлэх тал дээр бодлого, идеологи нь ямар байгаа вэ гэдгийг асуумаар байна. Хагас ерөнхийлөгчийн тогтолцоонд ерөнхийлөгч нь ерөнхий сайдтай гүйцэтгэх эрх мэдлийг хуваан хэрэгжүүлдэг гэсэн одоо ийм онолтой бол байдаг. Энэ тогтолцоог хэрэгжүүлж байгаа улс орнуудад бол энэ засгийн газрыг огцруулах шалтгаанууд дотор хамгийн одоо томоохон шалтгаан нь бол засгийн газар ажиллаж чадахгүй байна. Засгийн газар ерөнхийлөгчөд хяналт тавьж чадахгүй, ерөнхийлөгч нь засгийн газартаа хамтран ажиллаж чадахгүй гэсэн шалтгаанаар засгийн газрууд бол огцордгоо гэсэн онолоороо л явж байна. Манай Монгол улс бол одоо хүртэл ажилласан 90 оноос хойш ажилласан ерөнхий сайдуудыг авч үзэхэд дундаж хугацаа бол 1.5 жил байдгаа гэж бол угаасаа статистик нь бол байгаа. Ерөнхий сайд оюун эрдний итгэл үзүүлэх асуудал дээр сонгодог парламентыг төгөлдржүүлэх гэдэг ийм итгэл үзүүлэх албан тоотон дээр нь одоо бас үг өгүүлбэр байсан. Чуулган дээр асуултад хариулахдаа сайд нар маань намайг дэмжихээ, одоо сайд нар маань эсрэг ажилласан, ерөнхийлөгчийн дэмжлэг байхгүй болсон гэдэг ийм асуудлыг ч гэсэн одоо бас ярьсан. За Тэмүүжин гишүүд нарын одоо гишүүд нар ерөнхийлөгчийн одоо засаглалтай холбоотой албан тоот бас гаргаж ирээд гарын үсэг зураад нийгэмд ч гэсэн одоо энэ асуудал яригдаж эхэлсэн. Тухайн үед бол би бас гайхчихсэн. Яагаад ер нь энэ ерөнхийлөгчийн засаглалын асуудлыг яриад унваа гэж. Тэгээ ерөнхий сайд оюун эрдэнэ унсан ерөнхийлөгчийн тамгын газрын дарга шинэ ерөнхий сайдаар одоо нэр дэвшээд ороод ирж байгаа. Зандан шатар даргаас баг хурал дээр асуусан та надад процессын хариу хэлсэн. Та идеологийн хувьд надад хариулж өгөөч. Тэгээд ерөнхийлөгчийн тамгын газрын даргын хувьд биш. Халтмаагийн Баттулга ерөнхийлөгчтэй байх үеийн улсын их хурлын дарга Зандан шатар болон Стэнфордын зочин судлаачийн хувьд. За Зандан шатар дарга хариулт өгье. За аюулшийн харин зээгч байрны асуултанд хариул. Тэгэхээр би энэ талаар нэг ямар ч албан тушаалд байсан би нэг л байр суурьтай. Ийм ч учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг анх санаачилж 2017 оны зөвлөх санал асуулгыг зохион байгуулахад аюулшийн ариун зээг гишүүн тодорхой хэмжээгээр одоо статистикийн даргын хүрээнд төвөр сонгох шалгаруулахаас ахуулаад идэвхтэй оролцсон учраас сайн мэдж явах учиртай гэж бодож байна. Тэгэхээр яг миний уншиж судалж ирснээр бол semi presidential буюу semi parliamentary одоо холимог засаглалын холимог нөхцөл 21 биш түүнээс хавьгүй олон улс байдаг юм. За энэ улс дэлхийн арчил бол арчилсан засаглалууд 3 үндсэн ерөнхийлөгчийн засаглал, парламентын засаглал, за холимог засаглал гэсэн хуваагдана. Хуучин пост социалист улсууд бол ихэвчлэн холимог засаглалыг сонгосон учиртай нэг газар эрх мэдлийг хэд төвлөрүүлэх нь дарангууллыг бий болох эрсдэлтэй гэж үздэг учраас холимог засаглалыг сонгосон юм а гэж тухайн үеийн Би Шапиро гэд манад зөвлөгөө өгч ирсэн Америкийн эрдэмтэн, за Торнштайн гэдэг Германы эрдэмтдээ уулзж хат хэлж ирсэн. Яг гэвэл Германы Ваймарын бүгд найрамдах улсын арчилсан Ваймарын бүгд найрамдах улсын унсан шалтгаан бол Гитлер арчилсан сонгуулиар гарч ирэл ерөнхий сайд юм шүү дээ, тийм ээ. Канцлер буюу ерөнхий сайд. Ийм учраас эрх мэдлийг нэг дор төлрүүлэхгүй тулд ерөнхийлөгч ерөнхий сайд энэ эрх мэдлийн хуваарлтыг бол ингэж хуваасан. Одоо ингээд манайх дуртай энэ том хөр шорнуудын дунд байдаг улсууд бол нэг хүнээс их хамааралгүй байх засаглалыг сонгосон байдаг юм. Финлянд байна. Одоо хуучин Чех, Польш, за Австри улс ч гэсэн тэр Австро-Унгарын империйн дараа тэр энэ улсуудад бол Чех улсад гэхэд жишээлбэл ард түмний сонгоцсон ерөнхийлөгчтэй бүр 2 парламенттай. А манад бол ерөнхийлөгчтэй танхимын үүрэг гүйцэтгэх нэ гэж мэд дугаай үндсэн хуулийн зарчмыг хэлсэн байдаг. Тийм учраас энэ парламентын арчил дээр бод эргэлзээгүй. Ийм ч учраас 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол зорилго бол парламентын энэ холимог засаглалын хоёр хэлбэр байгаа юм. Premier presidential буюу ерөнхий сайд дамгаалсан ерөнхий сайд илүү голлох үүрэгтэй одоо холимог засаглал, presidential premier буюу ерөнхийлөгч дамгаалсан засаглалтай. Франц гэх мэтлэн улсууд бол ерөнхийлөгч нь ерөнхий сайдаа томилдог, санал болгодог ийм улсууд. А манайх шиг энэ ерөнхийлөгч нь томилдог, нэр дэвшүүлдэг байсныг 2000 оны үндсэн хуулиар өөрчлөөд илүү premier presidential руугаа нийцсэн өөрчлөлтийг 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хэрэгжүүлсэн юм. Харин ерөнхийлөгчийн хууль энэ органик хуулиудаа батал санал болгож ороогүй, оруулаагүй, энэ ялгааг органик хуулиудаараа энэ ялгааг илүү тодорхой болгоогүй, энэ шүүх эрх мэдлээс ахуулаад хэрэгжүүлсэн энэ өөрчлөлтүүдэд тууштай хэрэгжүүлээгүй ийм органик хуулийн түвшинд энийг боловсронгуй болох шаардлагатай. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амьдралд хэрэгжүүлэх асуудлууд бол үргэлжилж байна. Аливаа өөрчлөлт нэг жилийн дотор биш, 8 жил доктортой хэрэгжиж үр дүнгээ гаргана гэж чимэд дугаа бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хуулинд үздсэн юм байлээ. Нэг оруулсан өөрчлөлтийг 8 жил ахиад хөндөж чадахгүй. Ерөнхийлөгчийг хаанаас ч өөрөөр сонгох болцоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хуулиа дагах юм бол боломжгүй. Энэ хөндцөн заалт байхгүй. Хөндцөн заалтыг 8 жил хөндөж болохгүй гэд журмын тухай хуульд өрсөн. Үүний тулд журмын тухай хууль өөрчлөх хэрэгтэй болно. Журмын тухай хуулиас гадуур үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ярих юм бол төрийн эсрэг гэмт хэрэг болно гэдэг тэр тухай хуулийн заасан. Энийг хурал өөрөө өөрчилж энэ тухай асуудал яригдана. Ийм учраас энэ идеологийн ч биш, үзэл баримтлалын ч биш, үндсэн хуулийн хэрэгцээ, бидний дараа гараа тавьж байгаа тангар өргөцсөн үндсэн хуулийн амин сүнс зарчим нь энэ. Ийм учраас энийгээ бид нөгөө үндсэн хуулиа судалж үндслэлтэй ярихгүй бол бас нэг ийм өөрөө өөрсдийнхөө дунд итгээд өөрсдийнхөө парламентын засаглалын нэр хүндийг унгаад ээж болохгүй гэдгийг би бас онцолж хэлмээр байна. Тийм учраас За, аюуши ариун зай гишүүн тодруулж сууя. Үндэсний статистикийн хорооны дарга байхдаа 2017 онд тантай хамтарч Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар явуулсан анх дугаар зөвлөдөх санал асуулгын үр дүнгийн тайлан бас миний гарт байна. Тухайн үед бид нар асуудал үнэхээр хүнд байгаа учраас, засаглал тогтворгүй байгаа учраас, засаглал хоорондын хямрал байгаа учраас энэхүү асуулгадаа 2 дугаар бүлэг дээр үндэсний эв нэгдлийг бэхжүүлэх, за энэ чиглэлд ажил үүргийн давхардлыг арилгах үүднээс ерөнхийлөгчийн эрх үүргийг тодорхой болгох, ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа 6 жил байх, улируулан сонгохгүй байх, за ерөнхийлөгчийг улсын их хурлын өргөцсөн хуралдаанаас сонгодог байх буюу улсын их хурл, аймаг нийслэл, хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийт гишүүдээс одоо бүрдүүлнэ гэсэн ийм одоо асуулт байсан. За үүн дээр үндэслээд улс ерөнхийлөгчийг одоо бүрэн эрхийн хугацаа нэг удаа сонгогддог байх, 6 жил байх гэдэг асуудлыг авчхаад, харин яг адилхан нэг өгүүлбэрээр байгаа хамгийн сүүлийн хэсэг буюу улсын За, зандан шитэр дарга хариулт өгье. За, тэгээ маш тодорхой дахин хэлье. Миний үзэл баримтлал үндсэн хуулийн талаар баримтлалын хандлага тодорхой. Үндсэн хуулиа бид захин хамгаалах үүрэгтэй, дээдлэх түн, сахих түн гэдэг үндсэн хуулийн заасан, мэдэх түн гэж заасан, мэдэх хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр энд бол хоёр танхимтай болох санал дэмжигдээгүй юм. Нэлээд учирч яриач гэсэн тэр. За, өргөдгсөн бүрэлдэхүүнээс герман шиг болох санал дэмжигдээгүй юм. Ард түмнээс бол тэр саналыг авах хэцүү юм байлээ. Тийм учраас энэ одоогийн засаглалын хэлбэрийнхаа бид одоо premier presidential парламентын засаглалтай улс гэдэг яваараа явнаа. Австрийг асуугаарай. Австри ард түмнээс сонгоцсон ерөнхийлөгчтэй парламентын засаглалтай гэж явдаг юм аа. Сая Австрийн ерөнхийлөгч нь ирээд хэлж байсан. Ерөнхийлөгч нь ч ерхий сайдаа нэр дэвшүүлдэг. Гэхдээ эрх мэдэл нь парламентаа хадгалагддаг. Ийм учраас бид үндсэн хуулийн үзэл санаа, үзэл баримтлалаа хамгаалж мэдэж хэрэгжүүлэх нь одоо манай парламентын засаглалаа бэхжүүлэх, төгөлдржүүлэх, энийгээ улам бэхжүүлэх энэ гол үндэс. За, ариун зай гишүүн ахин тодруулъя. За, яг таны хувийн одоо идеологи, үзэл санааны хувьд бол та сонгодог парламентаа бол ер нь дэмжиж байгаа юм байна, хамгаалж байгаа юм байна гэж ойлголоо. Хизээ нэгэн цагт Монгол улс зоригтой энэ одоо чиглэл рүүгээ орч чадна байхаа гэдэгт бол итгэлтэй байна. Итгэлтэй байна ч гэж тэ ер нь бол найдаж байна. Бид нар одоо тэгж байж л одоо бас илүү одоо зөв хөгжил рүүгээ орно гэдэгт бол би эргэлздэггүй. За, энэ анх дугаар зөвлөдөх санал асуулгын хүрээнд бас явуулсан нэг асуудал бол энэ давхар дээлний асуудал байдаг. Та бас энэ парламентын чиг үүргээр гэхээс илүүтэй ерөнхий сайд илүү эрх мэдэлтэй парламентын кабинетийн гишүүдээ бол өөрөө бүрдүүлдэг. Тэгэхээр та хэрэгцээ Улсын их хурлын гишүүдээс буюу давхар дээлтэй сайд нартай болох юм бол дид сайд нарын асуудлыг зайлшгүй оруулж ирэхгүй бол ажил ердөөсөө явахгүй. Маш хүндээ. Тэгэхээр энэ дээр ч гэсэн та бас анхаарч өгөөсэй. Гендерийн тухай хуулиа бас одоо мөрдөөсэй гэдэг одоо сүүлийн юм захиасыг хэлье да. Баярлалаа. За, ариун